Томхон Зулаагаас аав Болдодоо төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Хайртай шүү аавдаа гэсэн хүндэтгэл бэлгэлээс нэгэн зориулахаар дахин залгаж байгаа. Баян самбар энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан аварж байна уу та? Сайн аварч байна уу? Сайхан Болд ах мөн үү? Тийм байна. За тандаа юуны өмнө өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн зээг олон мэндэлсэн хүндтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг үүний өмнө хүргэе. За, баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд минь мэндчилгээ ирсэн байна. За. За, хаанаас хэнээс илгээсэн болов уу гэж бодож байна. Танд минь таамаглаж байгаа хүн байна уу? Гоно мэдлэг байна. За, хайртай аавдаа өнөөдөр таны минь баярын өдөр билээ. Та минь байгаагүй бол охин нь одоо ингээд байж байхгүй л байх байсан байх аа. Миний өдий зэрэгтэй сайн сайхан өвдөд зовд зүдрэх зүйлгүй явж байгаа минь таны минь ухаарлын ухаан тэвчээр хатуужил үргэлж үр хүүхэд биднийхэн гих хайр халамж юм шүү. Та минь надад амьдрал бэлэглэхээс гадна хүн болж төлөвшөхөд минь зааж сургаж үргэлж түшиг тулгуур минь байснаар ирсэн билээ. Намайг бага байхаас эхлээд өдийг хүртэл хайр халамжаар дутаалгүй өсгөж амьдралын минь замыг гэрэлтүүлж ирсэнд чин сэтгэлээсээ охин нь талархаж байна. Охин нь аавдаа аав таниаран маш ихээр бахархаж хүндэлж явдаг шүү. Таныхаа надад өгсөн энэ хайр энэрэлийн ачийг хариулахын тулд өдөр бүрийг өөдрөгөөр өнгөрөөж сайн хүн, сайн эгч, сайн охин байхыг хичээн суралцаж явна. Мөн нэрний минь өмнө мөнхөд дагалдах аав таныхаа нэрийг сэвтээхгүйгээр зөв бөгөөд шударга хүн болох болно. Та минь эрүүл, энх, урт удаан насалж, аз жаргалаар бялхаж, амар амгалан амьдраасай гэж хүсэж байна. Миний хувьд хамгийн том баяр та минь аз жаргалтай, баяр баясгалтай байх юм шүү. Үргэлж хэлж чаддаггүй ч үнэхээр ихээр хайртай шүү ааваа. Та минь миний зүрхэнд оршдог хамгийн нандин эрдэнэс минь таныгаа охин нь уурлуулж гомдоод байдагт үнэхээр уучлаарай. Таны минь үг наанаа ширүүн байдаг ч илэрхийлж буй санаа нь үргэлж үнэн байдаг болохоор таньдаа охин нь хэзээ ч гомдож уурлаж байгаагүй. Аавдаа алдан дэлхийд ирсэн баяр өдөр төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Маш ихээр хайртай таны үргэлжлэл том охин Зулаагаас нь гэсэн хүндэтгэл иржээ. Баярлалаа, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Тэгэхээр хайртай үргэлжлэл охиндоо зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ л мөчид сонсъё. За, охиндоо хайртай шүү. Бас одоо бачимдаад одоо энэ юугаа ярьж чадахгүй байна. Хайртай шүү, миний охин мундаг шүү. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд аавдаа охиноос нэгэн сайхан дууг зориулсан байна. Та маань харин утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За. Аавын минь бүрд уран багтдаг, амин шилэг үг багтдаг, аавын минь бүрд хайр багтдаг, амьдрал дүүргэх шагнал байдаг шүү ааваа. Үргэлж охиныхоо төлөө байдагт үргэлж харамгүй хайран охиндоо харамгүйгээр зориулдаг тандаа хайртай шүү. Баярлалаа бүх зүйлд ааваа. Та минь миний амьдралын наран, та минь охиныхоо төлөө, үрсийнхээ төлөө бүхнээ зориулах бахархал бурхан шүтээн минь юм шүү ааваа. Ардан дахин дахин төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Дандаа хайртай гэж хэлж чаддаггүй ч гэсэн сэтгэл зүрхэнд минь хамгийн том зайг нь та минь эзэлдэг шүү. Аава, би таныхаа нэрнийг тань үсгээр эхлэх амь бусдад амлаагүй бардамлын тань итгэл дотогшоо мэлмэлсэн тэвчээний тань хязгаар. Аава, би таныхаа хатуурхаж чаддаггүй харцны тань үнэн хадгал залгисан бодлын тань гэгээ эгэлхэн хайрын үлдээсэн амьд зурвас элгэндэн тэвэрсэн үр тань. Аав гэдэг үгэнд энэрэл, хайр, ноён нуруу, өмөг түшиг багтдаг юм шүү. Хайрлах сайхан үрстэй болохоор та минь баян хайрлуулах бурхан шиг аавтай болохоор үрс чинь дэндүү жаргалтай явдаг шүү аава. Охин нь таньдаа хязгааргүй ихээр хайртай. Миний аав болон бидний аав болон орчлонд мандсанд баярлалаа аава. Таньдаа дэндүү ихээр хайртай шүү. Бидний амьдралын бахархал минь. Эрхэм сайхан бахархал аавдаа энэ хорвоогийн дэлгэр дүүрэн бүхнийг дээдлэн ерөөнхөөсөө та минь биднийхэн амьдралын эрхэмлэл учраас таньдаа өрс чинь дэндүү ихээр хайртай аава. Энэ эрхэм сайхан амьдралд биднийхэн төлөө мандсан эрхэм үүрдийн бахархал энэ сайхан урьдчилангийн наран таньдаа өрс чинь дэндүү хайртай шүү. За тандаа болон таныхаа гэр бүл амьдралд энэ ертөнцийн дэлгэр дүүрэн бүхнийг хүсье дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Та баяртай. За баярлалаа. За. За сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн аавдаа зориулсан өөрийнх нь буян зя өнө мөнх дэлгэрч дандаа гэрэл завсааруулан нэмсэглэн бишээж явах болтугай..